Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрсөх хүнсний хангамж аюулгүй байдлыг хүнс үйлдвэрлэдэг үндэсний хөтөлбөрийн хүрээнд хүнсний үйлдвэр, эрдэм шинжилгээ, судалгаа лабораториудын ажилтай танилцаж, тулгамдж байгаа асуудлуудыг хэрхэн шийдвэрлэх талаар салбарынхантайгаа уулзж байна. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч Апуу хувьцаат компани болон гурилан бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн төлөөлөлтөд уулзлаа. Монгол улсын ерөнхийлөгчийн тухайд арга согтууруулах ундааны зохисгүй хэрэгдэнэс үүдэлтэй хүн амын эрүүл мэнд, нийгмийн аюулгүй байдал, эдийн засгийн үзүүлэлт сөргнөлөөллийг бууруулах зорилгоор эрүүл Монгол хүн хөтөлбөр боловсруулж хэрэгжилтийг хангах талаар засгийн газар чиглэлөх тухай зарилгыг гаргасан билээ. Энэ хүрээнд архины хатуулгын хэмжээг жил бүр 2 градусаар бууруулах тухай зарилгыг дэмжиж байгаа Апу компани хамт олон мэдээгдсэн юм. Архины градусыг жил болгон бууруулах гэдэг дээр бол бид нэр одоо үйлдвэрлэгчдийн хувьд бол талархан хүлээж авч байгаа. Ягаад бол дэлхийн нийтийн хандлага өөрөө хариуцлагатай хэрэглээ гэдэг рүү явж байгаа. Дэлхийн нийтээр бид нар тэрний дагуу үйлдвэрлэлээ явуулаад эхэлсэн байгаа. Гэхдээ мэдээж хүмүүс энэнд дасгын тул цаг хугацаа хэрэгтэй. Бид нар танин мэдүүлэх, тэр сурталчлах энэ зөв гэдгийг харуулахын тулд үйлдэлээрээ энийг дэмжиж харуулнаа. Апу дэйри компани тухайд Монгол сүүний үйлдвэрийн 40 гаруй нэр төрлийн сүнсүн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Тус компани сүнсүн бүтээгдэхүүний дотоодын зах зээлийн 30% дангаар хангадаг бөгөөд Монгол сарлаг төслийг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн гэдгээ ерөнхийлөгчтэй уулзгоо ирээ онцлсан юм. Сарлаг гэдэг амтны одоо онцлог шин чанарыг агуулсан ийм брэнд бүтээгдэхүүнийг бид нар боловсруулж гэр үйлдвэрлэлийн аргаар одоо нэвтрүүлэх ийм зорилго өөртлөөд хэрэгжүүлэлтэн дээр ажиллаж байна. Дотоодын бялуу нарийн бов бэйкрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн хамгийн том төлөөлөл нь жүр үр компани. Засгийн газрын дэмжлэг олон төрлийн сангийн зээлгүй зөвхөн бор зүрхлээ зүтгэж яваа гэх компани хамт олон. Энэ жил Монгол улсын топ 100 аж ахуйн нэгжийнээр нэрлэгдсэн юм. Үйлдвэрлэлийн удирдлагууд гурилан бүтээгдэхүүн үйлдвэрлэгч аж ахуйн нэгжүүдэд хөнгөлөлтөө зээлд хамрагдаж чаддаггүй. Урт хугацааны хүү багтаа зээл олгох нь гайл болно. Нэмэгдсэн үртгэн албан татврыг хөнгөлөлт чөлөөлөх ажил олгогчийг дэмжсэн бодлого өгүүлэгдэж байгаа гэдгийг онцолж байна. Жүрүүр компани тухайд бялуу бэйкри бүтээгдэхүүн үйлдвэрлэл худалдаа үйлчлэгний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 1200 орчим ажилтнтай. Улаанбаатар, Эрдэнэ, Дарханд өөрийн гэсэн үйлдвэртэй юм а. Одоо энэ хүнсний хангамж аюулгүй байдлын улсын юм хөдөлгөөн өргөнүүлж байгаа нь маш их чухал юм байна гэдээ. Ягаад гэвэл тэнд дотор ердөө хүнсний үйлдвэрлэлийн 9 компани, хөнгөн үйлдвэрийн ганцхан компани гэсэн штэ. Тэгээд тэрэн дотор ихэнх нь бол одоо нөгөө социализмын үеийн манай улсын том том үйлдвэрүүд илүү баасан. А шинээр яг байгуулад манайх шиг ингээд нөгөө анхнаас нь эхлүүлсэн энэ компани бол тэнд дотор бол бас бараг байгаагүй. Тэгэхээр уг нь улс нөгөө хөгжлөө зүг болохыг гэвэл үйлдвэрлэгчд энэ топ зүг их олноор орж ирэх ёстой юм шиг. Олон асуудлуудыг эдгээр ярьж зөвлөж эдгээр санаа оноондор одоо толгуурлан шийдвэрлэх нь бол төрийн бодлого тустай. Энэ бол одоо нөгөө амьдрал дээр төрийн гаргаж байгаа бодлого шийдвэр нээсэн шүү дээ. Тэгээд тэрэнд нийцүүлэх нь ажил хийж байгаа хүмүүсийн үгийг маш сайн сонсох ёстой гэж ойлгодтой юм. Тийм учраас өнөөдөр бид энэ амьдрал дээр завхуутай танилцаж та бүхнийхээ үг одоо хэлэх хэрэг ёстой зүйлийг ч гэсэн сонсож байна. Зарим нэг зүйлээ одоо бас өөрөө шүүсэлгээд хэлж чадахгүй байх шиг байна, тийм ээ. Санаа нь зовоод одоо. Энэ нөгөө хэлж ярьж байгаа хэрэгтэй. Энэ жагсаалсан Монгол уран. Гурил үйлдвэрлэгч аж ахуйн нэгжүүд дотоодын зах зээлээр хамгаалах бодлого хэрэгжүүлэхийг хүсэж байна. Хурх брендийн гурилаараа хэрэглэгчдийн танд болсон үйлдвэрийн хамт олон. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг дэмжиж идэвхтэй оролцсон гэдгээ онцлсан юм. Айл гэж бодох юм бол бид нар хүнсээ хүнээс гуйдаг айл ямар айл вэ? Хажуу айлаас очиод айлуу цагаан ботоог өгч гэвэл хамгийн муугаа л өгнө шүү дээ. Тэр үед ойлц. Тийм учраас таны тавьж байгаа асуудлууд маш зүйтэй. Бид нар бол маш дэмжиж байна. Тэгэхээр чадхаараа бид нар одоо энэ хэрэгжүүлэх юм шүү дээ. Хийж байгаа юм байгаа. Одоо бид нар үзүүлээ. Тэгэхээр хамтаараа зөвлөлтэй. Хүнсний талаараа ерөнхийдөө шинжилж байгаа санаачлал бол өөрөө хүн дэмжиж байдаг. Тийм. Би өөрөө гурилан үйлдвэрийн салбарын хүн учраас энэ 22 оны эрүүл Улаанбаатараар хийсэн гурилаар ардтмын одоо цаашид сайн хангаж ажиллаа гэдэгт л найдаж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн үйл ажиллагаатаа танилцсан үйлдвэрүүд ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдлын үндэсний хөдөлгөөнийг дэмжиж байна. Өөрсдөө үйлдвэрлэдэг байх тухайд төрийн дэмжлэг байгаа ондог, оновчтой дэмжлэг хэрэгтэй байгааг онцоллоо. Үүнд баг хүүтэй урт хугацааны зээл болон татврын дэмжлэгийг нэрлэж байсан юм.